Сайн байцгаана уу? За, гэртээ яг хуудсны маань яг хийж сурцгын хөтөлбөрийн маань 12 дахь өдөр эхэлж байна. За, өнөөдрийн маань сэдв болохоор орчинтойгоо хэрхэн зохицох вэ? Орхи буюу орчинтойгоо зохицох яг гэсэн сэдвтэй байгаа. За, та бүхэн одоо хичээл эхлэхийнхаа өмнө нэг сайхан бодоод үзээрэй. Би орчин тойронтойгоо, за, ялангуяа харилцаан дээр тийм ээ, би өөрийгөө тойрон хүрээлж байгаа хүмүүстэй хэр их ив түнжинтэй билээ? Би хин нэгнтэй одоо ам мөрийгад тэрийгээ одоо цайруулаагүй ингээд үлдээсэн надад тийм юм зүйлүүд хэр их байгаа билээ гэд нэг та бүхэн бодоод үзээрэй. За, тэгээд магадгүй танд юу бодогдох юм байгаа би сайн мэдэхгүй байна. Ямар ч хэсэн хэрвээ танд олон тийм асуудалтай тий нэрэ тийштэй надад нэг тийм байгаа, надад нэг тийм байгаа, би хань ижилтэйгээ юм уу, эсвэл ээж аавтайгаа юм уу, тий эсвэл хүүхдүүдтэйгээ ойлголцохгүй байх ч юм уу, тий ингээд орчин нөхцөлтэйгөө та хэр их зохицож байж гин, тий а бас ингээд гадуур явхад хэр их одоо юу яаж гин, замын төвчрөлт хэр их бухимдж гин, утаанд хэр их бухимдж гин, одоо өөр юу гэдэг юм, ингээд бидний нийгэмд хүрээлж байгаа энэ зүйлсүүдээс та хэр их юу бохимдж байгаа вэ гэдгийг нэг бодоод үзээрэй. За, энэ бол орчинтойгоо зохицох, зохирохгүй байгаа таны ухаан байгаа шүү. За, ингээд өнөөдрийнхөө хичээл тавтай мөрөл. За, өнөөдрийнхөө хичээлийг бүгдээрээ маш тийм янз бүрийн тасгал хийн. За, тэгээд ерөөхдөө хүн нөгөө альва зүйлд яагаад ер нь ингээ бухимдаад, тэ орчин нөхцөлтэйгөө яагаад та ингэж зохирн амьдрч одоо бид хэрэг бид нар дандаа орчинтойгоо тэмцэлтэй энэ гэж юу аах вэ? Зарим үед бид нар ингээ яалтчгүй орчин тойрныхоо зүйлсүүдийг хүлээн зөвшөөрч чадахгүй, тэгээд тэдгээр зүйлсүүдтэй ингээ тэмцэлтэй тэлдэг, тэ. За, тэгээд за, яг зарим нь бол нэг удаа тэмцэлтэй тэгээд ингээд өнгөрөөдөг. А, гэтэл зарим хүмүүс болохоор, за, би хамгийн ойрын жишээ авъя л да, тий. А, одоо хань ижилтэйгээ хүмүүс одоо нэг зүйл дээр ам мөрөөсөн болвол яг тэр зүйл дээр ингээд жил өнгөрчөөд ахт чинь л дахиад нөгөө маргаан гарч ирэхэл нөгөөтгөө яриад яваад идэх шүү дээ. За, тэгэхээр энэ бол яг та өөрийнхөө орчин байгаа орчин тойронтойгоо зохицож чадахгүй, ер нь өөрийнхөө сэтгэлийг нэг зүйл дээр дандаа чилээгээд яваад байгаагийн нэг том жишээ байдаг. За, яагаад тэгдэг вэ гэхээр хүн мэдээж хэрэг таны та нэг сэтгэлдээ нэг юм ингээд бодчихсон, тэ. За, одоо магадгүй шалыг ингэж угаавал сайн ч гэдэг юм уу, тэ. Эсвэл хоолыг ингэж хийвэл зөв ч гэдэг юм уу. Ингээд бодсон байж итл өөр нэг хүн орж ирээд тэрийг шал өөрөөр хийгээд эхлэнгүүт тэр танд таалагддгүй буруу юм шиг санагддаг. Яагаад тэгэхээр таны итгэл үнэмшил одоо тий та яг тэр ихтгэл үнэмшлээр л үдийг болтол амьдрсаар ирсэн учраас өөр юм ороод ирэхээр та ингээд бухимдаад тий таны сэтгэл тэрэг төвчж хүлээж авч чаддаггүй байдаг. За, энэ бол орчиндоо тохирохгүй зохицож чадахгүй байгаагийн бас нэг жишээ, тий. За, тэгвэл яаж бүгдээрээ одоо энэ орчин тойронтойгоо ингээд зохицож чадахгүй байгаа энэ сэтгэлийг одоо тайвшруулад тий нэг анзаараад би одоо ер нь энийг ингээд тэмцэлдэж яхихаа оронд бүтээлч байдлаар өөртөө ингэж ашиглаж болох юм байна шүү гэдэг сэтгэлийг би одоо өдөөхийн тулд өнөөдөр та бүхэндээ йогийнхоо тасгалыг тийм өвөрмөц байдлаар өвөрмөцж байгаа хөө зүгээр их тийм янз бүрийн юм хольж ингэж оруулна. За, тэгэхээр өнөөдөр та бүхэн ямар ч гэсэн би дээрээ ингэж өөр төрлийн сонин юм хийгээд байхаар ямар санагдах нь үзээрээ, тэгээд дараа нь та бүхэн яг миний ярьжсэн өнөөдрийн сая ярьсан тэр би яагаад орчинтойгоо зохицохгүй байгаа вэ? Би тэрийг бүтээлч байдлаар яаж өөрчилж чадах билээ гэдэг талаас нэг бодоод үзээрэй. За, ингээд тасгалтаа орцгоё бүгдээрээ. Матрасныхаа урд ирээд тадаа санаа барил дээр ирээ зогсъё. За, тадаа санаа барил дээр ирээд бүх биеийг итгэжүүлэн, тэ. Тадаа санаа гэхээр та бүхэн мэ надаар хилүүлтгүү. А, магадгүй та энэ видеог тий day 1 буюу эхний өдрөөс эхлээд үзсэн бол та маш сайхан хийж байгаах. А, зарим нэг нь өнөөдөр анх удаагаа ч юм уу 2 3 дахь удаагаа үзэж байгаа бол би тэр хүмүүст зориулаад нэг жоохон тайлбарлаад явчих. За, хөлийнхоо тавхагаар жигд гიშгээд
гуйныхаа дунд ямарваа нэг зүйл хавчулцсан юм шиг гуй ингээд дутгш нь хавчаадаг. Тэнгүүд чи ахар сүлчэнд ингээд ээтигээд өгнө. Тэгээд нурууны доод хэсэг чи маш сайхан итвчж өгнө. Тэгээ хевлий бас гоё итвчж өгнө. Яг хевлийг гэцээ чин цохоод авах гэж байгаа юм шиг гоё итвчүүлж өгнө. Тэгээ мөрийг сайхан дэлгэр, цээж дэлгэр, хавирга болоод ташаан толгой хоёр чинь яг нэг шугамд ирж байгаа шүү. Зарим хүмүүс маань өөрийн мэдлгүй ингээд хавиргыг сөхөөд тий ингээд зогсчдөг. Тхиим бол хавирга дотгошо ташаан толгой хоёр чинь нэг шугамд ирж байгаа. За тэгээ толгооныхоо оройгоор сайхан өндөр цих ургаад гарынхаа үзүүрээр доошоо идэвхтэй сайхан сунаад өгнө. За яг одоо энэ тада санаа буюу уул барил дээрээ бүгдээрээ яг нэг уул шиг 10 амьсгал ужаа амьсгалаар өөрийгөө бие халаана. За намайг одоо сая түрүүн хэлэхэд та бүхэн бүх биеийг сайхан идэвхжүүлээ засаад авсан байх гэж найдаж байна. Одоо ч гэсэн өөрсдийнхөө биеийг мэдрээ засаад аваарай. Тэгээд харцыг яг нэг цэг дээр тогтоогоод мөр хүмсгийг нүдийг сайхан суллаад тэгээд яг нэг цэг дээр тогтооцох нүдийг анихгүйгээр тэгээ амьсгалаа ажиглаад үзье. Ердийн гүнзгий амьсгал аваад гаргая. За үргэлжлүүлээд ужаа амьсгал. За ужаа амьсгал гэдэг маань яадаг вэ гэхээр хоолоогоор амьсгалдаг тийм. Ингээм амьсгал авахд хоолоо чи эргэгнээд шууд агаар ингээд ууш хий чин дүүргээд орж байгаа. Хевлийгээ сайхан идэвхжүүлээд дотгош нь татчих одоо. За тэгээд нөгөө шээсээ барьж байгаа юм шиг хярцангийн булчин бас идэвхжүүлээд хевлийг идэвхжүүлээд тэгээд ирүүг дотгош нь. За яг ингэж яагаад одоо амьсгалаарэ. Амьсгал авахд хамрын хөндөйгөр агаар орлоо. Ууш шиг дүрж өгч чинь амьсгал гаргалаа. Чимээтэй тий. Яг та одоо өөрийнхөө чимээг сонсоод маш сайхан чимээтэйгээр 10 амьсгал ужаа амьсгал амьсгалах нь байна. За амьсгалаад агараа. Айл болох амьсгал авахдаа амьсгал гаргахдаа амьсгал авж байгаа тэр хугацаанаас илүү уртаар амьсгалыг гаргаж өгөх хэрэгтэй. Тэгээ яг хүн хурхирж байгаа юм шиг чимээтэйгэр те. Ерөөсө хөдлөхгүй манаха. Харцыг ерөөсө хөдлөхгүй, биеийг ерөөсө хөдлөхгүй яг энчэнэ дахиад амьсгалаад агараа. За одоо ойролцоогоор 4 ужаа амьсгал явж байгаах. Долоо болж ийн үргэлжлүүлээд амьсгалаад агараа манайхаа биеэ ажиглаарай. Биеийг ерөөсө сул тавихгүй яг та түрүү би хэлжсэн те ялангуяа тэр тавхаг дээшээгээ шилб өвдөг гой ташаа хевлийн булчингуудыг маш сайхан идэвхтэй дотгош нь татж өгнө. Шээсээ барьж байгаа юм шиг хярцангийн булчин маш сайхан идэвхтэй барьж өгнө. Тэгээд ирүү хоолойроо толгойнхоо оройгоор дээшээгээ сунж өгнө. Яг ингээд дээрэс чинь татаад байгаа юм шиг, татаад байгаа юм шиг сунараа одоо. За одоо ерөөхдөө сүүл чи 2 амьсгал явлаа. За магадгүй жирэмсэн ээжүүд манд дагаад хийж байгаа бол хевлийг татахгүй шүү манайхаа. Жирэмсэн ээжүүд бол хөлдөө мөрний хэмжээний зайтай тийм ээ. За өнөөдрийн дасгалыг ерөн жирэмсэн ээжүүд манд хийж байвал бол биеийг мушгсан хэсэгт биеийг ерөөсөө мушгихгүй таны хүүхдийг эвгүй байдалд оруулсан ямарваа нэг хэсэг гарах юм бол та ерөөсөө тэнчнээс дандаа зайлсхийх нь гэсэн үг. Тэгээд яг уу ерөнхийдөө дагаад сайхан биеийг хөдөлгөөд дагаад яваад ич болно. За ингээд айж уухан тайвшрий өөрийнхөө ердийн амьсгалаар амьсгалаа. Харц тогтуун харц За одоо айж уу хоёр гарыг дээш сунглаа. Мөрийг доошлуулангаа гарын үзүүрээр дээш сунж өгн, тийм ээ. За тэгээ айж уу хөлмий дээрээ гараад дээшээ сунж өгье. Амьсгал гарахдаа доошоо сууж өвдгийг урагш нь явуулаад.
өвдгийг урагш нь явуулаа та. Тэгээд хоошоо суугаад айж юм хөндөлөө буцаагаад дахиад доошоо суулаа. Суугаараа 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 айж юм хөндөшөө хөндөлөө. Дахиад амсгал гаргаа суулаа. Харц яг нөгөө нэг тогтун хивээрээ айж юм хөндөшөө сунлаа. Одоо хоёр гарыг хавсраад өсгийгөө тавилаа. Хоошоогоо сандал дээр сууж байгаа юм шиг сууж үгүй. За одоо энд чинь 3 удаа юмсгал. Хааж юм хөндөлөө бүгдээрээ үлми дээрээ гараад хоёр гар дээш сунлаа. Хоёр гарыг салгажгаад мөрийг доошлуулангаа гараараа итвэхтэй доош сунж өгөөрэй. За одоо жимхэн өсгийгөө тавьжгаад баруун өвдгийг нуглаад цээж рүүгээ тэрвэрлээ. За хэрэв тогтохгүй байх юм бол хажуу талынхаа хааныг төшөөд хийж болно тийм ээ. Тэгээ сайхан хөлийг тултал нь өрлөгөө юу байгаад үг тэрвэрээд үг. За одоо жимхэн өвдгөө гуйн дээрээ тавьжгаад тэгээ хоёр гарыг хавсраад хоошоогоо сууж ташааг сайхан дэлгээд энчэнэ байраарэ. Амсгал аваад гаргая. Амсгал авч гарахтаа өшөө сайхан сууж үхье. Ааж юм хөндөлөө. Хоёр гар дээшээгээ сунлаа. Хөл хивэндээ байгаа шүү манайхаа. Ааж юм хоёр гарыг буцаагаа доошлуулаа. Дахиад доошоо суулаа. Хөлнийхөө үзүүрийг сайхан ээ тэлгээд өгөөрэй. За одоо энэ чэнээс амсгал аваад гарахтаа биеийг мушгаад тохоог хөлнийхөө улан дээр авчираад үгүй. За тэгээд цээжийг эргүүлж агаад харц яг тэр доошоо харсан хിവэр. За одоо энэ чэний хэрвээ та тэнцвэрөө олж авах юм бол хажуу тишээгээ харъя. За одоо айчхан юг харцыг буулгаад биеийг суллаа. Үндэгөөд буцаагаад хөлийг барьжгаад өрлөгөө татлаа. Хөөб. За одоо хөлийнхөө подиумнаас барьжгаад тий. Тэгээд хөлийг буулгаж байгаа хоёр өвдгийг сайхан нийлүүлээдэг. Тэгээ хой хөлөө хоош нь барьжгаад хөлийг бариад цээжиг дэлгээдэг. Тэгээ хөлөөрөө хоошоо жийж үг. За зарим хүмүүсийн ингээд хөлөндөө хүрдэггүй тий. Хөлөндөө хүрэхгүй байх юм бол уяагаа ашиглаж болно шүү манайхаа. Тэгээ ямар ч хэсэн дагаад хийгээд байгаарэ. Түнтгнээл дагаад хийгээд байгаарэ. Хэрвээ хийхэд эвгүй байх юм бол зүгээр л дагаад хийгээд байгаарэ. За одоо айж юмхан хөлийг буулглаа. Хоёр гарыг суллаад. За тэгээ бие аж эхлэе харцаа. Яг нэг цэг дээр цогтоосон хөвөрөө тайвшираарэ. За одоо хоёр хөлөө ажиглах юм бол хоёр хөл тань өөр өөр мэдрэмж танд төрүүлж байгаа. За яг тэрэн шиг та аливаа хүмүүстэй харьцахад та саяны нэг хүл дээр хөдлөөдэйсэн тэр их тал нь нөгөө хүн чинь магадгүй зогсчихсэн тал нь байх юм бол энэ хоёр хүн одоо үйл ажиллагаа нь хоёр өөр байгаа. Гэтэл яг нэг зүйл дээр нийлэх гээд ингээ маргалдаад байдаг. Хэрвээ та яг ийм байдалд орж исэн бол тэрийг ажиглаад дараагийн удаад бусдыг би хөндлөх хэрэгтэй юм байна. Бусд нь өөр замаар явсан юм байна гэдгийг дахин нэг талаас нь ойлгож аваарай. За эсрэг талдаа хий. Айж юмхан зүүн хөлийг өргөөд цээж рүүгээ сайхан тэрч үхэ. Амсгал авч гаргаад тайвшир. Айл болох итгэвчтэй өөрлөгөө тэрээд агаарай. За зарим нь хэрвээ хөлийг үнэхээр өргөж болохгүй бол ядаж гойныхаа доороос нь бариад тэ. Тэгээ өөрлөгөө ингэ татаад агаарай. За болмоор ах юм бол өөрлөгөө итгэвчтэй сайхан шахаж өгнө. За одоо айж юмхан хөлөө өвдөгнийхөө дээдлээ яг өвдөгнийхөө жоохон дээхийн талд нэг тийм булчинлаг хэсэг дээрээ тавиад хоёр гарыг зүрхнийхөө урд тавилаа. За тэгээ хоошоогоо сууж үхье. Айл болох гойныхаа булчингаар итгэвчүүлээ ташааг сайхан нэ гэдэг. Тэгээ хоошоогоо сайхан сууж үхье. Нуруу зүгээр бити унаараа манахаа сайхан сунаарай.
харцыг яг нэг цэг дээр тогтоогоорой. Ийш тийшээгээ хараад бити харцыг сарниулаад агараа. За одоо айж явахын дээшээгээ сунлаа. Хоёр гараар дээшээ сунаад хүл идэвхтэй хിവэрэ байгаа шүн чинэ. Амьсгал гаргаад дахиад хоошоогоо сууж үгүй. За та нар энэ чинээ зогсож байгаараа би уртлаас чинь харуулъя. За одоо энэ чинээс амьсгал аваа нуруу зүгрээ сайхан сунжаад гарыг явуулаад тавханыхаа гадна талд нь. За тэгээд одоо би мөрийг сайхан цээж дэлгэж байгааз хажуу тийш нь яг ингээд эсэргүүцээд өгнө. Харц яг газар нэг юун дээр тогтсон хിവэрэ. Тэгээд энэ чинээс сайхан амьсгалаарай. Амьсгалж игээд за болмоор арах юм бол харцыг хажуу тийш нь шилжүүлээ. Айж юм хүн доош нь буцаалаа. За хөлийг гарыг суллаад айж юм. За буцаагаад хөлийг тэмрээд өөрлөгөө татлаа. Хөөп. Сайхан итвэртэй татаад өгнө. За тэгээд зүүн гараараа подиумноосоо барьжгаад хоош нь барьлаа. Хоёр өвдгийг нийлүүлээд өгөөрэй. Тэгээд сайхан хөлийг хоош нь итвэртэй одоо жийж өгнө. Яг нөгөө хөлийнхөө үлмийгээр хоошоо жийгээд цээжиг дэлгээд өгнө. Сайхан жигд амьсгална те бол ужаа амьсгалаараа амьсгалсан ч болно. Амьсгалаад агараа манайхаа. Хоошоогоо түлхээд агараа, түлхээд агараа, түлхээд агараа. За ажимхан буулглаа. За хөлийг сайхан суллаад хоёр гарыг урагш нь харуулад харцыг тогтооё. За хоёр хөлөө ажиглаарай. Одоо анзаарах юм бол хоёр хөл маань бас л яг хоёр өөр мэдрэмж төрүүлж байгаа. Бас яг адилхан төвшөнд ирдэггүй өөр өөрийнхөө замаар туулаад явдаг учраас яг тантай адилхан зам төстэй зам туулаад ирсэн ч гэсэн таныг тэр хүн бүрэн төгс ойлгоно гэсэн үг бол биш. Тийм болохоор та бүхэн бас л хүн болгон давтагдчихгүй гэдэг үгийг дахин нэг санаад тэгээд айл болох би биентэйгээ хүндлэлтэй хандаарай. За тайвшрий. За одоо энэ чэнээс амьсгал аваад баруун хөлийг өргөлөө. Амьсгал гарахтаа хоошоогоо сайхан жигээд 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 нилээн хоошоо тавиад үг, нилээн хоошоо тавиад үг. Амьсгал гарахтаа доошоо сууж үг. Тэгээд өвдөг газар өргөлөө. За яг энэ мэтчлэнгээр 5 удаа юм шүү. Өвдөг газар хөп 2 3 4 5. За уртлынхаа өвдгийг тгшлээд хойтлынхаа хөлийг тавхаагаар нь тавьчих. За тэгээ хоёр ташаан толгой чинь нэг шугамд ирж байгаа. Яг чанх урагшаага тий. Тэгээ хоёр гарыг сайхан хоошин сунгаж агаад. За зарим хүмүүсийнх ингээд сунгахд хүрдгөө тий. Хэрэв хүрэхгүй байх юм бол та бүхэн гарыг сайхан хоошин ингээд жийгээд өгөөрэй. Хоошоо сунаад өгөөрэй. За хэрэв болохоор байх юм бол хүр чагтлж агаад амьсгал аваад урагшаага харлаа. Амьсгал гарахдаа урагшаага тонгоогоод дуухийг өвдөг рүү ойртуулах гэж үзье. Тэгээ гарыг явуулаа тэ. За бус нь болохоор сайхан гараараа хойшоогоо сунангаа ингээд доошоо яваад тань тийм ээ. Тэгээ сайхан сунаад агараа. Амьсгалаад агараа. Энд чинь барайраа. Гурван амьсгал дахиад барий. За ажимхан буцлаа. Гарыг хойш нь явуулаад. Хөөп. За тэгээ хоёр гарыг татлын хөлийгөө хөлөөрөө нуулчихж агаад хойтлынхаа хөлийг сайхан нийнж ашиг ингээд айгүй чимээг авчирч тавина тий. Тэгээд эсрэг тал руугаа хоошоо хөөп жийлээ. Нилээ хоошоо тий. Явуулж агаад
амьсгал авч гарахтаа суу. Уртынхаа өвдгийг 90 градус болтон суугаад амьсгал гарахтаа өвдөг газар тэнийлэглээ. 2 3 4 5. За хойшоо сайхан чий гэдэг өтөвтэй чий гэдэг. За уртлынхаа өвдгийг нуулж агаад хойтлынхаа хөлийг тавхаагаар сайхан тавиад үг. Тавхаагаараа зэрэг тавьж өгөө шүү манайхаа. Нөгөө ташаагаа санаараа одоо. Ташаа дөрвөлжин буюу ташаа чинь чанх урагшаагаа, ташаа нь толгой чинь нэг шугамд ирж байгаа. Одоо яг ингээд нэг шугамд гэсэн үг. За тэгээд амьсгал аваад хоошоо гараа чагтлаад эсвэл хоошоо гараараа сунж өгн тэ. Цээж гой дэлгэгдэж өгч байгаа. Тэгээд амьсгал авч гарахдаа урагшаагаа. Тухаа баруун өвдөг рүү. Тэ амьсгалаад байгаа. Сүүлчүүд амьсгал авч гаргаад явлаа, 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 өөрийгөө явуулаарэ. За, ажихан буцлаа. Оо, амьсгалаа зөөлхөн буцаад, уртлынхаа хөлийг нуулж агаад өөп хөнхөн урагшлаад гараа хоёр хөлөө нийлүүлээ. Хоёр хөл яг нийлж зогсоод гар урагшаага харц яг түрүүний харж исэн цэг дээрээ ирээд зогсож байгаа шүү. За сайхан тайвшри. За одоо айж хоёр гараг тийшин сумнал сунглаа. Амсгал гарахтаа урагшаага тонгоогоод бүхийгөөд үүтэнаа санаа гиз гоин дээр нүү шилбэн дээр. За өвдөг нуулсан байж болно. За одоо энчэнэс. За би та нарт ингэж үзүүлье. Та хэд яг түрүүнийхээ байранд зогсож байгаарай. За хоёр гарынхаа алхыг юуныхаа доогоор оруулаад, тавхааныхаа доогоор оруулаад, за тэгээ бүр бугуу хүртэл нь хөлийнхөө өлмийг авчирч өгөөд, за тэгээ энэ дээрээ гიშгий. Айж явхан өсгийг өндийлгэлөө. Оп. За тэгээ өсгийг өргөөд агаарай. Өсгийг өргөөд болмоор арах юм бол өвдөж тгшилж болно. Болмооргүй олвол яах вэ? Өөрийгөө явуулаарай. Тэнцвэрээ хадгалаарай. За, ажихан бацъя. За, одоо гарыг сайхан сулжгаад өвдгөө нэг нэгээр нь сунгаад, тэгшлээд, нуглаад, тэгшлээд толгоогоо сайхан сул хайчи. Тэгээ өвдөглөөгөө харжгаад тэгшлээ, нуглаа. За, одоо энэчнээс хэрвээ магадгүй таны гар газар хүрэхгүй байх юм бол өвдгийг сайхан уулжгаад газар хүрээрээ. За, хоёр гараа үлдээж агаад хоошоогоо ван зэрл руу оръё. За, одоо энчнээсээ хоошоогоо бүгдээрээ харлаа. Биеийнхаа доогуур хараад хөлийнхөө өлмий рүү харъя. За, ван зэрл дээрээ барьж агаарай. Тэгээ хоёр хөлөндөө ташааны хэмжээний зэ аваад амьсгал авч гарахтаа баруун тишээгээ хоёр хөлөө тавья. Тэгээд зүүн гараа дэш нөргөөд. За, айл болохын ташааг унах юм бол эвгүй хийгдэн. Ташааг дээш нь өргөж огоод гарыг дээш нь өргөөдөг. Хажуугийн бан зорилол. За, тэгээд ууртлынхаа хөлийг урталтаа тавьж агаад одоо өшөө сайхан өргөөдөг. За, ажихан хөлөө тавилаа. Хойшоогоо хөлийг бан зорилол руу оруулаад эсрэг талтай. Хоёр хөлөндөө ташааны хэмжээний зайтай зүүн тал руугаа хоёр хөлөө тавьж агаад баруун гарыг дээш нь өргөлөө. Ташаагаа сайхан дээш нь өргөөд гарыг итгэхдээ өргөөд өгнө. За, уртлынхаа хөлийг биеийнхаа урд тавьж агаад тэгээд ташаагаа сайхан өргөөд өг. Айж өхөн доошоогоо хараад гарыг буулгалаа. Хөлийг хоошоогоо бан зэрлэл. За, одоо өвдгөлж агаад юу яа? Биеийнхаа жинг одоо харж агаарай. Урагшин сайхан түлхээд энэ өгзөгчөө одоо дээш ирсэн байгаа тий. Өгзгийг гой хөвлийгээ дотогшин ахар сүлийг хумжаагаад тэгээд цээжийг урагшин ингээд сүнээхэд бэлэн болъё. За, одоо тав удаа сүнээ энд чинь.
өвдүүлсэн байгаа учраас ямар ч хэсэн сүнэнтэй. Заавал сүнэн шүү манайхаа. За эхлье. 1 2 3 4 5. За энэ чинээ бариад тайвшрий. Буухгүй шүү. За одоо та нар амарна гэж бодож байна уу? Одоо дахиад 5 явна заяо. За, бэлдлээ. Дахиад явлаа. Заавал сүнэн шүү манайхаа. 1 2 3 4 5. За одоо энэ чинээ барья. За одоо л яг гоё гар чин халж өгч байгаа. Чадахгүй байсан ч гэсэн жоохон ингээд ч болов сайн сүнээсэн байх гэж найдаж байна. За одоо айжинхан хоошоогоо бан зорлил. Маш сайхан биеийг төвчүүлээдэг. Айжинхан өвдгөллөө. За одоо хоёр өвдгөө нийлүүлээд хоёр өсгий өлмийгөө нийлүүлээд нэг бол өлмийгөө жийж болно. Нэг бол өлмийгөө тэлгээд өлмий дээрээ гişгээрээ. Тэгээ амьсгал авч гаргаад хоошоогоо хүүхэд байрлал руу оръё. Дуух матрасн дээр. Гараа сайхан урагшаа сунгаж өгнө. Хөвлийгээ дотгошин татаад үгүй. Тэгээд аль болох өсгий өгзөг хоёроо нийлүүлээрэй манахан. Айж уу хоёр гараараа дээшээгээ сунаад өндөлөө. Амсгал гаргаад хоёр гар зүрхний урд. За харцыг нэг тэг дээр тогтоогоод нүдэ анихгүйгээр тайвшир. За жоохон гарыг буулгаад. За одоо бүгдээрээ нэг хирээ байрлал гээд байрлах юм. За яаж хийх вэ гэхээр хандлуу толгоёо харуулж агаад эсвэл те ямар нэг та урагшаага годроотой дунчхааргүй гэсэн тийм урд талаа нэг юм хантаа хийн гэсэн үг. За гарыг сайхан тавьж агаад өгцгөө дээш нь өргөлөө. Өгцгийг сайхан тултлан дээш нь өргө. Тгээ ойртож агаад хоёр өвдгөө яг энэ юуныхаа сугаруугаа ойртуулж агаад. За тгээ гарыг нугаллаа. Тэгээ урагшаага хараад нэг хөллийг өргөлөө. Болмоор байвал хоёр хөллийг өрг. За ажимхан болгоё. Дахиад нэг оролдоод үзье. Хоёр өвдгөө сайхан идэвхтэй тавьж агаад нэг хөллийг өргөлөө. Болмоор байвал хоёр хөллийг өргөн. За ингээ хирээ байрал дээр ирнэ. Болмоор ах юм бол энд ч нэ аль болох удаан тогтоорой. За ингээд тайвшрий. 3 дахь удаа. Дахиад урагшин биеийн хажинг шилжүүлээд яг урагшин явуулаад чингээ шилжүүлээрэ. Тэгээ нэг хөлөө өргөлөө. Болмоор байвал хоёр хөлөө өргөе. Тохон дээрээ тогтж байгаа. Өвдөгч юм. За тэгээ болмоор байвал аль болох удаан цогсоорой. За суллие. За хоёр өвдгийг суллаад, гарыг суллаад, хоёр өвдгөө матрасныхоо хоёр захад тавиад тэгээд дух матрасн дээр амрыг. За жимхэн өндөгөөд. За өнөөдөр бүгдээрээ амралтынхаа байрлалыг юу яа хантай хийн. За хэрвээ хан байхгүй байх юм бол за баг хангүй байна гэж байхгүй бах тий. Ямар ч юм. Тага яаж хийх вэ гэхээр өгцгийг хандаа тулгаж агаад тэгээд хөв хоёр хөлийг дээш нь өргөн. Өмнөх нэг хичээл дээр хийжсэн тий та нар санаж байгаа бол за тэгээ хөлөө айл болох уртхан шиг дэлгэж өгөөд ташааг маш сайхан дэлгэж өгөөд
Тэгээд шууд хаяхгүйгээр хөлийн үлмийг нь идэвхжүүлээд за тэгээ хоёр гараа суллаа тэнчэнэ. Нэг 2 минут шава санаа дээрээ үл дээрээ. За тэгээд шава санаа дээр нүдийг сайхан анаад бүх биеийг суулдаг шиг. За энэ маань шава санаа байрлал биш. Випарита карани гэдэг байрлалын амраасан хувилбар байгаа. За гэхдээ яг тэр шалан дээр хүрсэн тэр таны биеийн хэсгүүдийг бүгднгийн сайхан суллаад тайвшираад тгээ сайхан амраарай. За тэгээд өнөөдрийнхөө хичээлтэй холбогдуулаад хичээлийн эхэнд хэлсэн те та хүмүүстэй хэр нийцтэй байдаг вэ? Та орчин тойрныхоо юмс үзэгдэлтэй хэр их уян хатан ханддаг вэ? Тэрийгээ сайхан бодоод үзээрэй. За ерөнхийдөө бид нэр аливаа юмд яг өөрийнхөө дадал зуршлын дагуу ханддаг. Одоо хин нэг нь танд таагүй үг хэлвэл танд яг тэр үг бэлэн байж идэг өмнөөс нь гарах үг нь. За хэрвээ танд яг тэр бэлэн үг байж идэг бол та тэрийг нэг анзаараад үзээрэй. Тэгээд тэр үгийг хэллээ гэж бодоход ямар үр дүн ирэх үү? Та ямар болж үлдэх үү? Тухайн хүн ямар болох үү? Аа тэгээд тэр харилцан яриа юунд хүрэх үү? Үр дүн нь юу байна уу гэдгийг сайхан эргэцүүлээд бодорой. За ингээ сайхан биеийг суллаад тайвшираад өнөөдрийнхөө хичээлийг үүгээр өндөрлөе. Та бүхэн аль болох орчин тойронтойгоо тий ялангуяа харилцаан дээр ямар зүйлийг гаргадгүй ямар дадаж зурцсан тийм зүйлүүд танд байдгүй тэр болгоныгоо нэхэн санаад. За тэгээд танд тулгарч байгаа тэдгээр зүйлүүдийг хэрхэн бүтээлч байдлаар шийдэж илүү үр дүн нь танд ч таалагчтай бусдыг ч эмзэглүүлэхэрэггүй тийм үр дүн гарах тийм боломж танд юу байна гэдгийг бодоод эргэцүүлээд үзээрэй. За бүгдэд нь баярлаа. Өдрийг сайхан өнгөрүүлцгээрэй. Намасте. Аа нэрэ хөлөө хаахта манайхаа маш ихтэйхэн ном хааж байгаа юм шиг ингэж хаагаад тгээ буцаж буугаарай. За ингэж ингэснээс өгчээлөө өндөрлөе. Баяр таа.